монголчууд бол биш үү. Заавал нэг онгоцтой байдаг хүн бүхэн. Одоо чи чамч би илдэ чи мэдэхгүй болохоос. Надад байгаа. А би бол бөө биш шүү дээ. Тэгтээ бөө биш хүнд байдаг. Монголоос. Тийм учраас тэр өөрт нь нөлөөлж байгаа онгод нь тэр хүнийг амьд ариул саруул авч явдаг ёстой байхгүй юу гон зүгээс нь. Тэгээ манай Монгол ёсонд бол чи бол ойлгондоо одоо настай шуудыг заримдаа нэг хүнийг загнахтаа тэнгэрчин хаяг зангадаг штэ. Ямар тэнгэргүй юм бэ? Чиний айтайхан ээлжгүй тэнгэрчин хаяг. Тэр тэнгэр гэдэг чинь чиний онгод чамаа хайчлаа. Чиний онгод чамаа туслахгүй байна гэсэн санаа л да. А тэгтээ тэр улсууд бол бүгдээрээ тэнгэртээ сууж байгаа үзэж байгаа. Тэрнийг аль дотроо тэнгэр нь аль нэг нь бол тэнгэр нь тэр хүнд нөлөөлж чадахгүй байх юм уу эсвэл тэр хүн тэнгэртэйгээ өөрөө харьцаж чадахгүй байж болно шүү дээ цаад хүн чинь. Тэм дээрээс болоод ямар нэгэн тус судал гараад тэгээд тэр хүний бие мууцсан байна. Тэгвэл тэрнийг тэр алдаа мадаг засах хэрэгтэй бөө. Харин энэ онгод нь энэ 30 юм байна шүү дээ. Энэ чинь ийм замаар явахгүй. Ингэсээр яваад 250-аас 300 жил байна гэж би ингэж үзээд байгаа. Над мэдгч байгаа нэ. Хугацаанд бол ингэж яваад энэ илүү энерги чинь бол эргэж хүнд очихгүй зүгээр энэ олон онгодууд чинь бол ингээд одоо цацагдаж байгаа юм ертөнцид. Энэ цацагдж байгаа хугацаа чинь бол наад зах нь миний ийм 250-300 жил дотор байгаа гэж би ойлгож энэ бөөд одоо дахиад төгсөж ирлээ. Энэ дотор л батлаа гэхээс энэс цааш нь олдохгүй 500 гэж ярьдаг. Тэгэхээр 500 хүргэхгүй гам би чадахгүй байхгүй да. Энэ миний чадвар дотоо байна. Тийм учраас нууцаа нэг үсэж чадахгүй байна. Жерэн нэгэн оны 7 сарын 21-ний өдөр. Жерэн оны 7 сарын 21-нд байгаа үедээ. Ийм нэстэй газар. Энэ Цэвэн гэж хүнтэй. 69 настай ийм үнэтэй. Уулзаж би гэрэл зураг тэр зураг авраад байхгүй. Өөрөө зурж авчихсан юм гараараа. Тэгэхэд энэ мөрөн дээр дал мөрөн дээр ийм хэмтэмдэг байсан. Энд хоньны зураг байсан, энд адууны зураг байсан. Тэгээд энд үхрийн тэм энэ тэмээний зураг байсан. Дамас. Тий. Миний тэмдэглэж авсан зүйл. Монгол бөөгийн дэлхийтэй холбоотой асуудал байна л да. Энэ бол ягаад энэ Израилийн Монгол бөөгийн далмөрөн дээр энд энэ хүн ч өөрөө мэдэхгүй байсан. Энэ юу юм гэхээр мэдэхгүй нэг ийм юм хийсэн. Тэр мэддэг бөөнөр багш нар л хийчихсэн шүү дээ. Манер тэрнийг сурсангүй үлдчихэж. Масаа юм толсон. Манайх юу гэсэн. Эндээ би нэг гөрсөнд үгээр хийсээс сайхан амраад хөдөж. Миний зураг нь авлаа гэ. Аа? Тэгээд явах юм байна. Одоо даваад надад нэг хэсэг үдээсэн байна. Харин яайда. Жоон хүлээлгийн хүлээмээр байна гэж. Өөрөө захисан юм аа. Би төвшгөө л гэж авсан. Яа. Тэсэн ихтэй гэж бишээ. Тэснэ. Энэ шин гоч. Энэ алгав цаашлаа байна. Энэ сараад гэсэн гэдэг надад. Это яахач юм бэ? Танай зураг байдаг гэж. Энэ болохоор 50 он турсан байна. 50 он турсан. Онд бичсэн байна. Төмөр баг гэдэг өөрөө мэдчихэж байгаа юм байна. Мөн үү 50 он та хардаа. Барж. Нохоо. Тэгэд нохоогаас чинь 1 2 3 4 5 дүү хүн байна. Надаас 2 ах хүн байна. Үхэр. Хулган. Чи дэчин хэдэн оноо хүлээ? Бид дэчин 2 оноо. Нүүдэ. Бар
Мич. Хүлээж байсан мэт л дээ. Хөөний дээр чадаагаа тийм. Чадаагаа Яа за. гэрээсээ гараад явж байна зам. Арцсан. Уруу юм тийм. Ёо хаа. Тэгээд хиймдээ байгаад. Яаш тэнэмэ. Захааны хатаагаар. Энэ. Оо. Утлаа тайд. За. Бүхэ. Орцоолж. Тэр дэрэн дээр байгаа аппарат нь юм дээр гიშгэчихвээ. Ингээ сууж байхдаа мэт яваал. Юу нэ? Тэр 6 аппарат юу байгаа энэ дээр гიშгэчихвээ. 6 аппарат. Биш биш энэ хүн өөрөө. Харин наадтагад тасаа. Аа. Нэг сони ахад өсөлтсөн магадгүй байна. Заалуучаа. Ястаа. Бодтойхон сониагаа. Анам хаалган дээр ирсэн байв басаад. Банд. Гიშгад. Тэр уугаад хэсгээд дээр борч ирсэн. Тэгээд үчиг намс. Нуусатаа баярлалаа гэж. Хаалган. Тийм их муу. Бөөгийн нуус гэдэг чи чад голно. И нуус юунд орж тэр онгод гэж юу? Тийм үү? Бөө гэж юу? Нэгэ тайлбарлах хэрэгтэй шүү дээ. Бөө гэж зүгээр нэг жүжигч юм уу? Бүжигч юм уу? Тийм ээ. Жүжиг бол ямар нэг юм ороод тоглоно гэсэн үг дээ. Тийм биз? Тийм үү? Бөө гэдэг бол жүжигчин биш. Урлагийн ажилтан биш. Жүжигчин бүжигчин. Эсвэл бөө гэдэг бол одоо ерөөсөө тийм мэдрэл согогцоо ямар нэг галзуу хүн үг бол бас биш. Ямар ч гэсэн оюун ухаан хүний оюун ухаан сэтгэхүйг ертөнцийн одоо нуустай харьцаж байгаа нэг харьцаа байх шиг байгаа юм. Тэрнийг л тайлах гэж их оролдоод эдээ 40 жил би яваад байгаа юм. Онгод ирж байна гэж. Онгод орж байна те.
энд байрлах бодлоо. Яагаад гэвэл онгод орж ирэхгүй байгаа юм байна гэж. Ород болвол хэнгэрэгний ташуур морьэрээс хэнгэрэг гэдэг чинь бол онгодын унаа морь тийш морь байхгүй тэрнийг тухайн ташуурдаж байна шүү гэж тэр ташуурдаж байхгүй тэгээд тэр бол тэгээд бас ингэж явж байна шүү дээ тэгээд гэж юу аа тэр морьны явдал тэр юм дээр явж байгаа тэр нэг л харуулж тэр үйлдэлийг үзүүлж байна. 그래가를 킹카터가 예부지 하자면나 그래가를 금서대야 만들어보아들 흡시해야 벗어낸들 Mama.
아니 뭐 저다 잡혔다 그래. 보고 해라 좀 저다. 에이. 야, 이거 봐. 저다. 정신차가 올려서 중득이도 알았던 사는 야다요 남았던 사후 야와요 같은 한거에 뭐가 오른돈 도도가 같은 한거에 뭐가 오른돈 도도가 샤르고 간도문 이동도다 야와그 날이 샤르고다 오조 그는 닉쇼 자그다 남은 또라스. 스크라스 나 가르쳐 공부도 사오죠 그때. 후이여우조가 눕시여우조가 해차를 하스리 놓았어야 돼. 놓았어. 그걸 뭐어도 어다 된디가서 헬브렌 하나가 에리 놓았어. 아시글랏 먼저 있으면 몇시다 데리위에서 다시. 데려도 사이다 온 것도 뭐 이제 데려 온 것도 이래 좀 헬레레데 지금 야만당이 좀 두신 누즈게 돼.
тэр бөөд бол оюун тархинд ороод төсөлж байна шүү дээ. Тийм учраас тэр бол нууцтай. Тэр нууцыг одоо шинжлэх ухаан бол зарим талаар илрүүлж байна гэдэг. Энийг л нэг үзэгдлийг л хоёр талаас нь ярьж байгаа юм. Одоо ухаан жишээлбэл шинжлэх ухааны талаас олоод байгаа юм. Одоо бол тодорхой гэтэл бас тэр шинжлэх ухаанаас өмнө гэх юм уу одоо ертөнц байгалийн нууцыг хүн олж ашиглаж чадчихснээр баримтсан юм л да. 바가쇼는다 바람 타던 뜨뜻한 우이라 머리게들 타던 알철 아마터민터 하라간 터다 시행했습니다. 해험은 한큰차가 부스다 알아가졌다 해리트 앉다 이것은 이러지 예빈진 비연진 그문에 달려다 그것은 그대비셔 허허는 자야 저 нэг хүний ноён нуруу үзлээ. Эрүүл мэндийг үзлээ юм аяат. Тэр бол нэг хүн дээр ноён нуруу үзэхдээ тэгээд юм да оров гэдэг л дээ шүү дээ. Тэр барьдаг юм биш. Хингэр сагж шүү дээ. Тэр оров тэргээр тэр хүнийг
Durgan zamay tavuyu mannan durgun dekcin dingbe çaçıdabi. Tavuyu mannan durganim durgun dekcin. Acıtso. Hayır mı kalsın? Hayır. Hava cennet tatlı. İlk tatlı tuttuk su hava. Varsın diye. Varsın. Hemen koyma. Baran todu maqtayım. Hayır hadi bak. Hayırın karnı koyayım. Sayın Çişelül. Yani kadırın zor koştu. Kart. 20 kilometre zayda tırdı bakayım. Barak tarafı. 20 kilometre. Endi ol belli onga tut yani. Tiller eyin onga tut. Eyin olul bayıldır ağa. Önönüge eyin yumunu da koy. Ettir. Endi içine başat. Entas çıktı bak koy. Eyin de endi için. Korun jilin dargar bayır das çıktık. Ter bayır ödün aldır beni namdır zorgunu vaga. Yandı helbirin. Bas jahın ündisini helbir vayn. Tentestir. Orun barlığın talçıbi. Zaten tegeler ingedinler. Leyin onga da Çişelül. Onda inni onga da indi vaga olat. Daran tarağı jehin tapçırsın ben Çişelül. Benin o sul lamdır apçır. Lam hit işte. Ta in onga da hit o Çişelül. Huni bir dişe ucuya jolunu. Ta elde çivi. Bu bir şey elde çivi. Bu elde çivi. Ta bu oda in onga da zasına gidişin olur. Her bayağıldır. Ter onga da yumuk çöndük su. Terili da onga tök çoğulugun. Ter nege sen ökçüwe bil in onga için hunik sen balık çatmak için. Батснаар дотроо бодоод
Тэгээд энэ модонд Байсыг хагдаан хэлсэн болоод энэ бас ээр авах бизнес. дандаа сүүгээ дээш нь. Дээрээс 99 тэнгэр минь харж хамгаалж яваа гэж. За хажуулаа. 9 цагаан цэцлээ өргөлээ 99 тэнгэр минь харж хамгаалж яваа. 9 цаас онгоцтой бүгийн хараад орчуулдаг хэмжтэй ламын сэржин хавчуулдаг харан гурван тэнгэр харанхуй мөрнөө заяаш домоо 9 дэвсэг долоон сард гурвалжин хар тэнгэрийг гурмассан 9 манжиг саадуу өөхөн хоёр өдгээрээс өдрийн сууд танаас сууж байна өндгөн ганц болгогаад охин сууд танаас сууж байна амны цагаан шүтээ яралзуулан байд танаас сууж байна алд дуур гэрье саадуу харын гурван тэнгэр харанхуй мөрнөө заяаш домоо 9 дэвсэг долоон уулан саадуу минь саадуу гурвалжин хар тэнгэргээ дан дэлгэр гурмассан манжиг собсон дуудан саадуу Одоо офистэй байна. Тэгэхээр энэ бол мундаг. Тэгтээ бөө болгон чинь өөр юм. Энэ бөө чинь тахилган. Энэ онгод тэнгэр тахилган. Заяа харин. Тэгж нэг метр гэхгүй байна. Монгол Тийм учраас могон хальцсан. 10 хангалаа. Тэ. Хар цагаан хил амаг одоо зарга байдаг шүү дээ. Зарга хийдэг шүү дээ. Хүмүүс хоорондоо заргалддаг. Тэрүүнд дээлддэггүй зэвсэг болгож зарааны үсийг хийж өгдөг. 3 тэнгэрт нэг. За энэ байна. Хараа. Энэ хүний биеийг хэртүүлэхгүй тул энэ биеийг ариун тунгалаг явуулах зорилготой. За. Энд хий гэж байна гэж. Зүү байхгүй энэ хүнд. Зүүгээр сүлвэд гонгоцохыг хамрах мэт. Нэг хитэр хийлгээ бол энэ юмнаха энэ 3 тэнгэрийн маань гал болгож ингэж 3 заавал хүж ясаа. Манай аав бол бүү удамтай хүн байсан. Аавынхаа онгод тэнгэрийг бол энэ чинь 2 өөр юм. Энэ бол домоох юм. Энэ талаах нь онгод бөөгийн тэнгэр. Бөөгийн тэнгэр гэдэг чинь 7 даваатай 7 үе даваатай тийм хэнгэрэг байдаг. 7 янз байна л да. Энд бол жишээ нь 1 2 3 4 5 6 7. Энэ 7 даваатай энэ хэнгэрэг бол 7 уулын өөрөөр хэлбэл тэнгэрэнд байдаг 7 бурхан гэж байдаг үстэй тийм үү? Тэнгэрний 7 бурхан. Ингээ бороо ороход 7 өнгийн солонг татдаг биз. Тэр солонготой чинь харьцдаг онгол юм. Байж байгаа. Амин хийсэн гэсэн үү? Яг зүгээр. Энэ манжгаар хочиж хуйгалж авна гэдэг юм. Ингээд энэ хүн онгодын харын 3 тэнгэрийн хүү болж байгаа юм. Тэгээд энэ чинь хүний амин нас амин сүнсэн байж та. Сүнс сүлдэн
нурууны гол явдаг өстэй. Тэгээд энэ дээр ингээ энийг ажиураа. Дараа нь хэнгт манах дэс. Яа тэр та энэ нэг юм бичлээ. За хойшод яахан хойшхнаас уух юм яах вэ? Хойш. Шүүшиглээд солиод өгөхийн тулд одоо Америктэй энэ чи ямар жилтэй гэлээ? Мичин жилтэй стаасан. Und da ist es darin schwierig, das ganze große Hamhasa. За энэ ингээд энийг өмсгөж байгаад хараа. Энийг өмсгөж нөгөө гурвалжин хэнгэргээ амьд байж байгаа. Та хэнгэргээ аа. Саалу зааваж саалу таван танс саалу эдэн дэж хадаг эдэнээ дэж сархтай өргөлээ саалу энийг зүрхцээрээ саалу гараад ирсэн юм саалу сүүлийн бай. Саду нами шарак хөлгөрө хөлгөлөн гэж хайр саду харын гурван тэнгэр минь хар хоморно заяач минь томаа ирсэн дэвсэн мөн талан одан савтан хариг цагтаа болла хатан гэртээ хэрэгтэй мордог цагтаа болла мордог гэртээ хэрэгтэй саду хөвөн цагаан үлдэнгүүдээр хөлдөн буцаж хайрлагтай хөлдөнгөрөө дүүрний явагчтай дараа нисэн буцаж хайрлагтай саду хатан хошуу дамжлагтан гараа дайрн буцаж хайрлагтай саду харын гурван тэнгэр минь хар хоморно заяач минь томаа ирсэн дэвсэн мөн талан одан савтан хариг цагтаа болла хатан гэртээ хэрэгтэй мордог цагтаа болла мордог гэртээ хэрэгтэй саду хөвөн цагаан үлдэнгүүдээр хөлдөн буцаж хайрлагтай хөлдөнгөрөө дүүрний явагчтай дараа нисэн буцаж хайрлагтай саду хатан хошуу дамжлагтан гараа дайрн буцаж хайрлагтай саду жаахан хашгаа саад өөдөө толгойд за саду харын гурван тэнгэр харам хоморно заяа домаа ирсэн дэвсэг долоон уулан савдаг гурвалжин хар хэнгэр гурмсан ирсэн манжиг саду митчилтэй отхон лагууд буруу юм байвал зөв болгож өг бузар юм байвал ариут гэж өг саду бузраа нариут бурууган зөвд гэж өг саду ирээд чиш саду энийг зүрхцээрээ саду гараад ирсэн юм саду аминасаа гуртусгах тэр хүнийг одоо тэр цэвэр цэцэн хилэггээр одоо тэр хүнд ойлгуулж тэр жишээ нь тийм жилдээ тэр хүн гээд тэр хүнийг одоо хазайхтан түшиж ав тэр тэнгэрүүдтэй даалгаж байна шүү дээ. Хазайхтан түшээд ав, хальтэрхтэн тулаад ав гэж хүн хазаагаад ирнэ дээ. Тэгэхээр түшиж аваа, хальтэрхтэн тулж аваа гэсэн үг. Чанчигны нүс гэж энэ хар устай хүнийг чанчигны нүсийг цагаан орон нүсийг онгон буурал болтол харж өгөө гэх тэр онгод гурван тэнгэр даатгаж өгөө гэсэн. Нэгдүгээр хоёрт
тэр хүнээ тэр хавтгай газар халтруулахгүй, бөөрөнхөө газар бөмбөрүүлэхгүй, хурдан унаатна тоосон дуулуулахгүй, хурц мэсний эрен дөртүүлэхгүй, харж хамгаалж яв гэж тэр 3 тэнгэртэй даатгаж захиж өгч байгаа тэр. Ингээд хүмүүсийн сэтгэлийн энэ ингээд ийм хэнгэрэг нүднэ гэдэг чинь бол байна штэ. Нөгөө саяын ярьдаг 3 тэнгэр чинь энэ юм шүү. Дээд тэнгэр маань шүү. Ус маань газар, ус маань загас, газар маань могой гэж ингэж төлөөлүүлсэн юм үзүүлж хүн энэгээр хүний сэтгэл санааг татсан тэр нөхцөлдөл хүний гадна өөрийн энерги өөрийн бүрхэж авна. Онгод тэнгэрүүд чинь хүн ингээд өөрөө бол байна штэ. Ямар ч хүн юм бодохдоо хүн нүдэнэд алгаараа дараад оюун ухаанаа төвлөрүүлж чадах юм бол тэр харанхуй дотор юм үзэгддэг байхгүй. Тэрийг л үзэх гэж харанхуй болгож байна. Харанхуй орон гэдэг чинь тэр харанхуйд өдөр бойлоод арга хийж байгаа хүн бол тэр худлаа хуурмж юм хийж байгаа. Шөнө харанхуйд бойлож арга засал хийж байгаа хүмүүс бол жинхэнэ үний юм хийж байгаа нь тэр. Тэр одоо энэ 3 тэнгэр байна. Дээд тэнгэр хүн чинь 3 орчинд амьдэрдэг тийм үү? 3 орчинд. Нэгдүгээрт дээд тэнгэр маань бидний агаар байна тийм үү? Хоёрдугаарт бидний амин судас ус байна. Ус лус тийм үү? Гуравдугаарт газар байна. Энэ гуравтай л хүн зөв харьцаж чадах юм бол тэр 3 тэнгэр чинь хүний аяндаа ивэгээд явна. Яаж тэр сударт үтсэн байна. 100 арган хар даман судар гэж ном. Ийм 3 орчныг л хүн өөрөө сүсгэлэн бишрэж түүнтэйгээ зөв харьцаж чадах юм бол энэ 3 орчин өөрийн ивэлдэ багтааж авдаг. Эсрэг харьцаад л энэ ууланд байгаа модыг огтлоод тэр булаг шандаа нухаад ингээд байх юм бол тэр хүний эсрэг үйлдэл тэг болж байна. Хүн бол өөрийнхөө биеийг хамгаалахын тулд эмнэлгийн хүмүүс чинь өвчтөн үзээд гайгүй байсан чинь ер нь хэцүүхэн юм байна. Бид эмчлээд үзье. Их явдалтай шүү гэж. Хэцүү юм байна энэ чинь гэж эхлээд гайгүй ч юмаг тэр хэцүү ч юмаг тэр ингээ хэлж өгдөг. Нөгөө хүн бараг хорт хавдар шахуу юм хэлдэг. Нөгөөх нь сэтгэлээрээ шууд ухаад өгдөг байхгүй. За би чинь одоо эдэхгүй чинь тусчээ гэж. Тэгэхээр нөгөөх чинь сэтгэлээр нэмжлэх хэрэгтэй байхгүй. Эн чинь зүгээр. Бид эмчлээд өгөн зүгээр. Гэх юм бол тэр хүн тэр өвчнөг эсэргүүцэх энергитэй гавлдэн шүү дээ. Чи бол болохоо байцсан юм байна. Одоо хавтаа өдрүүлцээ гэхэд тэр хүн өвчнөө өмнө өөрөө өвдөг согдом мөргөж унаж байна. Тэрийг л унгаахгүй тулд яг мууч байсан хүнийг сэтгэл санааны хувьд за би чиний өвчнөг ингэж ариусгаж гаргаж өглөө. Одоо эмчилгээгээ хийлгөө. Ингүүл би чинь модул хэлээрээ. Хэрвээ чи хүчтэй бол гэж хэлдэг. Тэгэхээр нөгөө хүн чинь сэтгэлээрээ тэр хүн надад даана гэсэн өөрийнхөө амийг хүртэл тавьж байгаа. Даана гэсэн гэж бодсон тэр хүн чинь нөгөө өвчин эсэргүүцэх биеинд нь байгаа тэр муу зүйлийг эсэргүүцэх тийм өөрийн энергитэй болчихдог. Тэгэхээр нас нь уртсаад өгнө. Өвчнээ энэ нэг тэмцэлтэй болоод ирэхээр тэр тэмцэж байх тэмцлийн дунд эмчилгээ чанартай эмчилгээ хийлгэхэд нөгөө хүн маань зүгээр болдог. Тэгээ эргээд энэ маань бол хар домон аргаар идэгсэн хүн биш шүү дээ. Эмнэлгийн буйнаар л идэгсэн. Хар домон аргаар юу хийж байна вэ? Тэр хүн амийг гаргана гэж. Хүн жишээ нь зүгээр ингээд байж байхад нь ингээд хувцсаа яагаад нүдэн аниулж байгаад
зүгээр ингэж юмар дэлж цэп хөвтөнс. Бүр ирсэн мөстөс аршаа хийж байна гэл нурууны руу ус асгачдаг. Тэгэхээр чин тэр хүн гентхэн орлол босч ирэл цочрол аваад тэр хүн мэдрэл зүгээр болчихдог. Тохиолдол над байдаг. Тэр цаана чухам ямар өвчнөдтэй хүн тийм байдгийг би мэддэг. Зүгээр л юм оролдоод л одоо тэр арга дом хийгээд л ингээд айн та алсын замыг харж байхад тэр хүн маань эмчилгээгээ хийлгээд идэгсэн байт юм билээ өгөө тэр арга думаараа зүгээр болсон байт юм уу? Зүгээр болчоод явж байгаа юмсоо зөнтэй л байна. Жишээ нь нүдэн ингээд л одоо чухам ямар юм яснаа бөөмөд хоёр нүд хаацсан байж байгаа. Тэнгэр гэдгийг шинэ бид нэр хөх тэнгэр энэ хөвөн цагаан үүлэгч нь бол их эцгэн гэж нэрлэдэг шүү дээ монголчууд. А энэ газрыг бол ихэн гэж нэрлэдэг. Мэдв? Тийм учраас энэ бүхэл газар тэнгэрийн нар сарнаас тэгээд энэ бурхнаас биднэрт одоо надад хайрлсан хишиг юм аа. А энийг би бол зөв одоо эзэмшиж зөв зөвлүүлж явах учиртай. А тэр ингэж явах юунд бол одоо ингээл та нараад эхлээд бүгдээрээ ингээл надад одоо тусдсан болол бүгдээрээ ийм сайхан туссан штэ. Тэг хүн бол хүнийхээ дэм тусанд явдаг. Дэм дэмэндээ дээсэс чиндэ гэж. Хими бодоод эрдэмгийн одоо онцтын юунуудыг хэдий ч нэн ашиглаж чадсан юунууд бол илүү хүнээс одоо гайхал гачирхал авдаг одоо жишээлбэл гал амантаж хийж зирх хийж л байна шүү дээ. Ухаан одоо амнаас нь хүхэд гал гарч байж байгаа. Тийм энгээр бол одоо хэн их баялаг байна. Нэгдүгээр хүч авдаг, хоёрдугаар өөрөө хэн их мөнгөтэй байна. Хүчтэй л байдаг. Тэгээд тэр одоо бол одоо бүгд мөнгө л гэж байгаа юм чинь тэгэхээр одоо яаж игээд мөнгө л олох гэж одоо мөнгө л авах гээд байдаг учраас тэр одоо бол мөнгөний үе одоо дуу хүртэр одоо бүр манигаа дуулаад тэр залууч бүжиглээ гэдэг. Одоо бол ерөөсө бүгд л
мөнгө ерөөсөө бүх дэлхийн одоо ялангуяа тийм бол одоо манайд бол одоо ингээд ерөөсөө тэр юм бол бүх юм мөнгө. Тийм болцсон үед бол энэ зүгээр нэг төр зүрийн явдал цаг үеийн явс байх л да. Зүгээр ер нь тийм л гэж бодогддог. Хэн одоо шинжлэх ухаан болоод одоо элдвийн их боловсрал юу их сайн эзэмшиж чадна, тэр хүч аавна тийм ээ. Дараагаар нь их мөнгөтэй мөнгө л гэж байгаа усаж одоо тэгэл мөнгө л гэхээс яг уу мөнгөтэй байж ижил бүх ажил явагдана одоо бол. Тийм бид ээ. Тийм ээ. Боломжлолт ард түмэн байгаа цагт одоо ухаан дарахтууд, бариадууд, туваанууд одоо бөөгийн шашныг яаж исэн ард түмэн байгаа цагт бөөгийн шашин болгосдог. Сүжгээр идэж, сэжгээр өвддөг гэдэг Монгол ардтай үг байдаг. Сүжгээр идэгдэг, итгэлээр итгэж чадвал идэгнэ. Итгэж чадвал үхгүй. Богчныг энтэй буудуулж гарч байсан гэсэн. Би амьд байна л гэвэл үхгүй хүний тэгэхээр шашин бол тийм итгэл өгч чад тэрнтэй л яах юм бол сэжгээр өвддөг гэж Монголын ард түмэн энийг хэлсэн. Сэжгэлвэл өвдөн, сүжгэлвэл идэгнэ. Тэг би тэндээ гоёор хэлэх юм арга багтана. Энэ шүү дээ.